Өнөө өглөөнийхөө цочинтой уулзалтад бэлэн болсон байна уу зөвчтэй. Өнөөдөр өглөө та бүхэнд илүү гоё урлын мэдрэмж өгсөн ярилцлагыг хүргэх болов гэж бодож байна. Өнөөдөр бидний зочноор чөлөөт уран бүтээлч Оюун Гэрэл уна бүсгүй маань хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд. Өглөө мэнд хүргэе. За би зочныхаа талаар бас үзэгчтэй болон хөтлөгчдөө бас тавчгаан мэдээллийг өөрийнхөө одоо мэдж байгаа хэсгээс хүргэлцэе гэж бодож байна. За уран бүтээлч бүсгүй маань бол Япон хосод ажиллаж амьдардаг. За тэгээд зураг, уран бүтээл, за яруу найраг гэх мэтчлэн урлагийн маш олон төрлүүдийг бас сонирхон хичээлдэг. Тэгээд Монголдоо ирээд маш гайхалтай цэцгсэн ихшгэлэн гэдэг үзэсгэлэнгээ гаргасан байгаа. Тэгээд үзэгч та бүхэн манаас ярилцлагаас анхаарал сонсоод үзэсгэлэнгийн талаар бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл өглөө авах болов гэж бодож байна. Тэгэхээр та хоёр өглөө босоод хамгийн түрүүнд хийдэг үйлдэлүүд юу байна те? Гоё шин дадал хөвчлүүд юу байна? Энэ талаар бас үзэгчтэйгээ уулзъя. Уран бүтээлч хүний өглөө яаж хэлдэг юм бол? Уран бүтээлч хүний өглөө янз бүр байж магадгүй. Зүгээр миний хувьд болохоор хувийн хүний хувьд би өглөө босонгуудаа усуудаг, усуун, тэгээд бясалгал хийдэг. Тэгээд жоохон бие халаажгаад тэрний дараагаар өглөөний цай бол би баг нэлээд хойхон уудаг. Өглөө ер нь итгэвчтэй өнгөрөө гэж боддог. Хэрвээ завчлаа ах юм бол агаарт алхах юм уу эсвэл аль болохоор цэвэр агаарт өөрийгөө эрүүл сарвал байлгахын тулд энэ хувь хүнийхээ бие балтрыг хөгжүүлэх тал дээр би илүү анхаардаг. Өшөөд бас одоо нар харах дуртай. Нарнаас бид нар их энерги авдаг учраас орчлон хорвоо ертөнцийн хамгийн сайн сайхныг нараараа дамжуулан энерги авч байгаа учраас өглөөний нар харах дуртай. Миний хамгийн өглөө алганы нар илүү гоё үзэсгэлэнтэйгээр мандаж байдаг тийм ээ. Тэр алган бас ингэ өөр өөр мэдрэмжүүдийг төрүүлж байдаг шүү дээ. Таны хувьдаас уран бүтээлч хүний хувьд гэж асуусан шүү дээ. Өглөөний цагаар бас уран бүтээлүүдэд хийх бол тэлгүй яах вэ? Ер нь ажилт хөдлөмөрч хүмүүс өглөөний цагийн битгий гэдэг штэ тий. Өглөө амжуулах зүйл их байна тий. Өглөө ялангуяа өглөө сайхан гэрэлтэй нар тод хурц туссан үед бол тий нөгөө зураг зурж хахад чинь харанхуй олчгорцсон зэрэг байгалийн өнгө өөрчлөгдөн штэ. Тийм болохоор чидэнгийн гэрэл зурсан зураг, нарны гэрэл зурсан зураг өөрөө төг учраас өглөө бас тий зурган дээр ажиллах тохиолдол бий. Уран бүтээлч Унабскгүй маань бол тийм ээ. Японд болоо Америк нэгдсэн улсад бол маш олон удаа үзэсгэлэнгээ гаргаж ирсэн. Монголд болох гаргаж байгаа 3 дахь үзэсгэлэн нь. Тийм. Тэгээ үзэгчд манаас мэдгүй байж магадгүй та уран бүтээлтэй одоо яаж холбогдчихв? Зураг, уран бүтээл, яруу найрагтай холбогдчихсэн тэр анхны түүхээс хаваалцал. Би бол анх Японд зүгээр л одоо 94 онд тий их сургалт суралцахаар явсан. Миний мэрэгжил бол зураг, урлагтай ямарч холбоогүй. Би докторт хүртэл соёл, хэл судлалын мэрэгжлэр төгссөн. Тэгээд оюутан байхдаа яг жижигхэн оюутны байранд, Японы оюутны байр их маш жоохон давч байсан учраас их орноо ээж гэр орноос ангилзаад стрессээ тайлах маркер, тосон бодгийн материал цуглуулад анх зурж эхэлсэн. Зураг бол яг багтаа би зурдаг байсан. Цаасан дээр усан будгаар юм уу эсвэл харандаар зураг зундаа зурдаг байсан. Ээж маань тэрийг хадгалаад таалагдсан зургнуудаа ээж хадгалаад их надад урам зориг өгдөг байсан. Тэгээд Японд тосон бодгийн зураг анх зурж эхлээд ягаад ч юм усан будаг харандаанаас шал өөр санагдаад улам их зурмаар санагдаад нэгэн хэдэн зураг зурж авчгаад тэгээд Японд танил маань цэглэн гарахгүй мүү гэж санал өгөөд тэгээд хэд ч оюутан шүү дээ би мастерал дөнгөж арайч төгсөөгүйсэн мастерт явж хаад тэгээд үзгслэн гаргаад үзгслэн гаргасан чинь хүмүүс айгүй сайхан хүлээж аваад дэвтэр дээр нэг оюутан болохоор ч өдөр болгон тэр галерей дээр ч юм уу үзгслэн гаргаж авах үед ирэхгүй шүү дээ тэгээд ирсэн чинь өөстэс айгүй сайхан сайхан юм дэвтэр дээр бичээ тавьчихсан хүмүүс урам зориг өгөхөөр тэгэхэр чинь хүнд урам өгнө гэдэг чинь ямар сайхан зүйл аах вэ тэгээд би үргэлжлүүлээд зураалсан явж хагаад мэрэгжлийн галерейд гаргах болсон тэгээс үлдээ зөндөө олон зураг зураад ирэх чинь хүн бүр улам одоо мэрэгжлийн төвшөнд зурахгүй бол болохгүй юм гэж би өөртөө шаардлага тавиад Японы нэрт зураачт шав орсон. Тэр багшаас бүр бичлэн гарын шавь нь олж суралцсан зургийн урланд. Анхны бүтээлүүдээ л одоо багшгүйгээр зүгээр өөрийн дотоод мэдрэмжээс эхэлсэн гэсэн үг. Тэгэлгүй яах вэ? Тийм, яг миний дотоод мэдрэмж би ихэвчлэн хийсвэр хэлбэрийн зургийг анх зурж эхэлсэн. Тэгээд технологийн талын зүйлийг бол багшаас зөвлөгөө авсан. Түүнээс биш багшаас яг чи ингэж зур, тэгж зур гэсэн юм бол байхгүй шүү дээ, тийм. Сонирхолтой юм байна. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр зураач хүн болно нэг тийм мэдрэмж айгүй өндөр байх хэвээр гэж хүмүүс ярьдаг.
Яг би одоо нэг сонирхолтой ч юм шиг одоо нэг асуулт зүйл гэж бодож байна. Тэгээ өөрөө ч хэвэл ингээ Монголд бас чөлөө дуран бүтээл хийдсэн. За ингээд Япон улс ч юм уу тэгээ зураг уран бүтээл хийдсэн. Тэгэхээр ерөнхийдөө энэ байгалийн хэв шинж тэгээ буцаад одоо Японд байх мэдрэмж, Монголд байх ингээд мэдрэмж хоёр ингээд зургаар буулгавал яг өөр вэ нүү? Альсвал адилхан дэлхий гэдэг утгаараа ижил вэ нүү? Эндээр амлцвал. За адилхан ч үеж болно, өөрчлөж болно. Тухайн одоо ямар байдлаар хүлээж авч яах нь гэдгээс олно л доо. За миний хувьд бол яг их орон маань Монгол орон, би Монгол хүн, Монгол ээж аваас төрсэн Монгол цустай. Анх одоо яг тэ оюутан байхад одоо ч би Японд амьдраад 30-аад жил болж байна шүү дээ. Анх бол оюутан байхад яг зураг зурж эхэлсэн маань гэр орноо ээж аваагаа санагцаад ч юм уу тэгж их орноо дурсан тиймэрхүү сэтгэлийн өнгийг илэрхийлсэн хэсвэр зургууд байсан. Тэгээд би Монголынхаа байгалыг дурсаж, гэхдээ Монголын байгаль гэхээр нөгөө нэг тал нутаг гэр тийм Монгол ахуулсан зураг гэхээсээ илүү би өөрөө тэрийг ямар мэдрэмжээр, ямар өнгөөр тийм үү кампусн дээр дүрсэлж гаргах уу гэдгээрээ зурдаг байсан. Ер нь бол би байгальд дуртай. Байгалийн гоо үзэсгэлэн харахаар сэтгэл их багтдаг. Тэгээд байгалийн гоо сайхныг дотроо одоо хүлээж аваад бас өөрийнхөө хэлбрээр би уран бүтээл чимчин олон түмэнд таниулна шүү дээ кампус дээр гаргаж тавина. Тэгэхээр зэрэг дэлхийн ертөнцийн юм чин бас тийм хаач явсан гоо сайхан байгальтай газар сэтгэл хөдлөн тэрийг янз бүрийн хэлбрээр би гаргаж тавина. Сүүлийн зургнууд бол маа тийм монгол ч юм уу, заавал энэ Япон, заавал энэ Америк гэсэн юм байхгүй. Ер нь гоё хаач явсан сэтгэл багтам тийм гоё сайхан байгаль байхаар би нүтэндээ зургийн аппаратаар зураг авч байгаа юм шиг тийм дотроо хоногшуулж бодож үлддэг. Тэгээд дараа нь зураг урландаа зураг зурж хахад тэрийгэ тэр мэдрэмж буцаж сэргээж зурдаг юм уу да. Ерөнхийдөө бол зураач нар зураг зурхтаа одоо жишээлбэл урдаа модель ч юм уу тийм байгалийн зураг зурлаа гэхэд яг гадаа гарч байгаа ч юм уу байгаль харж байгаа тэр диг кампусн дээр тэр чигээр нь зураг шиг буулгадаг зураач нар байдаг шүү дээ. Би бол тэгж зурдаггүй юм тийм. Дурсамжаа сэргээж урам мэдээлэл болох юм шүү дээ тийм. Шүлэгний яруу найргийг бас хизэнээс сонирхдаг болов. За яруу найрын шүлэг гэх юм бол яг би зургаасаа өмнө ихэлсэн л дээ. Анх би дөрөв хэлсэн оюутны байранд байхад чинь анх дөнгөж хүүхэд Японы ол ээжигээ санана, гэроно санана. Тэгэл сэтгэлдээ гівгэнт одоо бодогдсон зүйлээ би ихлээд цаасан дээр буулгадаг байлаа. Тэр маань одоо дөрвөн мөрт ч юм уу аль эсвэл монгол шүлэгчэн дандаа мөр холбдог штэ тий. Тэгэж би мөр холбож юм биччихлээ. Тэгээд дэригийн ээждээ тэгэд үед чинь бид нар цаасан дээр захаа бичдэг байлаа штэ. Одоо цаасан дээр хүмүүс захаа бичгээрсэн болохоос ш. Цаасан дээр захаа бичээд явуулахар ээж минь сэтгэл нь хөдлөд тэр миний явуулсан зүйлүүдийг хадгалаад тухайн үед урлаг утга цохол гэдэг сонирн байсан. Тэр сонин дээр ээж минь цуглуулад тавьдаг байсан миний эдэн шүлгнүүдийг. Тэгээд би тэрэн дээр сонин дээр гараад ирэхээр чинь хүн чинь бас дахиад урам орно шүү дээ. Тэгээд үргэлжлүүлээд бичдэг байсан. Тэгээ яг Японд амьдардаг байсан юм чинь бас тэр болгон сэтгэл хөдлөхөөр монгол хэл дээр замдаа орж ирэхгүй японоор орж ирж. Тэгэхээр нь японд төр болгодог болсон. Тэгээд сүүлд нь явж байгаа Япондор бичсэн юмнуудаа ерөнхийдөө нэг урт юм бичээд ахар чинь бас хүмүүст тийм ном гаргаж тавихгүй бол бас ойлгохтойгд хүндрэлтэй учраас зургийнхаа яг одоо тайлбарын доор зурагч нь ингээд нэртэй байгаа штэ тэр яг адилхан сэдвэр бичсэн зүйлээ зурагтайгаа холбоод нэг ижил сэдвэр өнг бодгаар илэрхийлсэн зургийн доор би одоо үгээр бас тэрийг яаж илэрхийлэх үү гэдэг маягаар Япондор бас жижигэн дөрвөн мөрт хэлбэрийн зүйл нэлээд бичиж ихэлсэн. Хоёр урлаг хавсраад хүнд бол илүү гоё мэдрэмжийг өгөнө штэ тий. Тэгэхээр зургийг хүн ингээ хараад өөр өөрийнхөөрөө бас уншиж тээ өөр өөрийнхөөрөө хүлээж авдаг. Тэгвэл тэр шүлгийг бас унших юм бол уран бүтээлч ямар санааг өгөх гээд байгаа юм бэ гэдэг бас төлхөөртэй болох нь шүү дээ. Яг зөв тийм санаа өгөх гэсэн. Түүнээс л би энэ зургийг чи ингэж хараа, та нар ингэж бодоо гэсэн юм биш. Тухайн үед би урлангаа хийж хахад надад ийм санаа төрсөн. Энэ ямар байна гэсэн тийм зүгээр л сэтгэв өгөл орхичж байгаа байхгүй юу? Тийм богинохан хэмжээгээр. Тэглэгээ хат энэ урлаг те уран зураг яг энэ зүйлийн нөө нэг үнц энэ утга учир нь одоо яг юунд дээ орж штэ те тухайн зурж байгаа зураачтай байд юм уу альсэл агуулгатай байд юм уу яг хүн жишээ болгоо ярихад зарим ихэд дээр үеийн зургнууд бол айгүй үнэтэй байд дэлхийд гээ маш алдартай болсон а тэрийг хүмүүс худалдаж авдаг үнц энэ нүсцэн те тэр таны хувьд энэ урлагийн бүтээл яг үнц нь яг юунд дээ орж штэ гэж боддөг вэ
За тэрийг хүн болгон өөрөөр тайлбарлах байх л да. Миний хувьд бол нэгдүгээрт оюун санаа чухал эд материалаас илүү. Тухайн уран бүтээлийг гаргаж тавьж байгаа тэр үед орж ирсэн ухамсар, тэр удаа сүнслэг байдал юу л бидгийн монголчууд бол онгод ордлоо гэж ярьдаг штэ тийм үү. Тухайн үеийн тэр одоо сэтгэл бахтам бусдад тэрийг дамжуулахгүй бол болохгүй болсон тэр сайхан энерги давтамж миний хувьд хамгийн чухал. А яг уран бүтээлчдийн хувьд бол ингээд өнгөрснөөс нь хойш тийм уран бүтээл нь үндсэнэ улам одоо өсөж тийм олж явдаг бол яг тийм үзэгдэл бий л дээ. Таны уран бүтээлийн бас энэ нөгөө танилцуулга дээр харж байгаад ингээд нийгэмд эерэг мэдээллийг, эерэг зүйлийг илүү их хүргэхийг зорьдгоо гэдэг жисэн. Тэгэхээр энэ уран бүтээлээр дамжуулан хүмүүсийг яаж соён гэгэрүүлж болно гэж боддог байтаа. Тэгэлгүй яах вэ? Урлаг гэдэг чи өөр агуу зүйл учраас урлагт хэл хэрэггүй. Урлагаар ерөөсөө бид нар сайхан ай дуу хуур байх юм бол шууд сонсоол сонсголоороо мэдэрдэг ш. Тэрнтэй адилханар гоё сайхан урлагийн бүтээл, зураг, баримл юу л байна. Урлагийн бүтээлийг чинь дүднийхэн хараагаар бид нар хараад тэрнээс чинь баясал, урам зориг, эрч хүч юу л байна. Тэр бүхнийг хүлээж авна ш. Тийм болохоор урлагаар тийм би миний гол зүйл бол аль болохоор эрэг зүйлийг өөрийнхөө хийж бүтээж байгаа аль вэ зурагч вэ баримлч вэ өөр одоо дизайнч вэ эсвэл бичиж байгаа юмараач вэ аль болохоор би эрэг зүйлийг хүмүүст орчлон хорвоод түгэй химсэн гэж боддог. Тэгээд үзэгчт маань бас энэ яриад байгаа үзэсгэлэнгийн талаар үзэс сонирхмаар байгаа лоо гэж бодож байна. Ингээ хэдүүлээ хамтдаа бас үзэсгэлэн дээрээс очоод энэ хүү уран бүтээлүүдийг те бас хэсэг хугацаанд ч гэсэн үзэж сонирхъя. Та бүхэндээ үргэлжлэн өрж байна. Юу нэ орон бүтээлчийнхаа цэцгсэн их шиглэн үзэсгэлэнээр бид хоёр ирээд орон бүтээлүүдтэй танилцж байна. За тэгээд үзэгчд маань бас хамтдаа энэ хуурлангаараа аялаарай. За тэгээд үзэсгэлэн маань бол өнөөдөр 13-ны өдөр хааг байгаа. Орой 8 цагаас өмнө та бүхэн маань сонирхол ирээд биеэр үзээрэй. За магадгүй ирж амжихгүй хөдөө орон нутгийн маань үзэгчд одоо нэвтрүүлэх яриа танилцж байгаа болоо гэж бодож байна. За тэгээд таны уран бүтээлүүдтэй ингээд танилцж байхад яг хаа актер нэг уран зургийн тий урсгал чиглэлийн талаар нарийн мэдлэггүй надад бол харж байхад ингээд цэцгсэн болон байгалийн зургийг илүү зурсан байм гэж харагдлаа. Тэгээд ер нь таны одоо уран бүтээлийн урсгал чиглэлийн хувьд аль ангилал хамаарагддаг вэ? За яг Монгол төр би одоо өгчилж хэлэхээр зэрэг Японд төр бол шиншофуке гэсэн англиол үгтэй. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр шиншо гэдэг нь одоо сэтгэлийн доторх тийм байдал одоо сэтгэлийн мэдрэмж гэмүү фуке гэдэг нь байгалийн зург. Тэгээд одоо сэтгэлийн дотор мэдрэмжийг байгалийн зург шигээр тийм одоо хийсүр хэлбэрээр тийм илэрхийлсэн тийм чиглэлийг гэж хэлж болно. Тэгээд бодит дүрслэлдээ бас ийм зургууд бас байгаа тийм тийм байгаа тийм тэгэхгүй яах вэ энэ удаагийнх маань цэцгсэн их шиглэн гэсэн болохоор цэцгийн сэтгэвтэй цэцгийг боддоор нь зурсан зургнууд их юм байгаа. Тэгээд цэцэг дундаа болол илүү бас сарнай цэцэг илүү их байна гэж харагдлаа. Тэгээд санаа цэцгийн бас бэлэгдэл хийдэг бас ямар нарийн байдаг юм бэ гэдгийг бас таны сайн нөгөө хоёул хамтдаа танилцаа явж байхад харж илаа л да. Та бас манай үзэгчдэд хуваалцаа. Тэгээд энэ үзэгсэлэнд маань сарнай, цэн, алтан зул, лавендер цэцгүүд зурагдсан байгаа. Тэгээд яг энэ арт байгаа зураг маань болохоор зэрэг цэний яган цэцэг. Би уул нь цэцгээр дагндуултэй хамгийн их анх ээжтэй зориулаад би нэг шүлэг бичсэн. Тэгээд ээжиг цэний яган цэцэгтэй зөөрлүүлж бичсэн. Тэгэхэд ээж маань цэний яган цэцэг гэж ямар цэцгийг хэлээд байна гэдэг. Тэгэхээр би ээжтэй танилцуулж зураад үзүүлээ. Тийм зураад үзүүлээ гэж цэний яган цэцэг зурсан. Тэгээд тэрнээс хойш би нэгэн цэцэгний зураг зурсан. Тэгээд цэн бол дорнод бол дорнодын орнуудад ялангуяа Япон хятадд их шүтдэг. Ягаад гэхээр зэрэг цэцгсэн хаан цэн цэцэг өөрөө Европт болохоор зэрэг сарнай тий Монголд ч гэсэн бодвол хүмүүс сарнай гэл гэж боддог баг. Гэтэл дорнодод жинхэнэ цэцгсэн хаан энэ цэн гэж үздэг. Цэнийг бардам их тийм төгөлдөр гоо үзэсгэлэнтэй тийм гоё том цэцэг
олон янзын өнгөтэй. Монголчууд ер нь сүүлийн үед бол цэнийг одоо нөгөө октодод их ээлдэй. Одоо сайн бас хүргэн дууддаг гэх юм уу? Тийм билэгдлэр бас айл гэрүүд маань хоймортой их залдаг ус билэг октодтай. Яг эмхтэн үнийг гоо сайхныг билэгдэж байгаа. Тэгээд ерөнхийдөө цэн цэцэг гэдэг маань яа цэцэгсийн хаан гэсэн гэхээр ер нь одоо илбэг дэлбэг байдал тийм үү? Сайн сайхныг билэгсээсэн тийм хүндэтгэлийг бас төгсгүй хүндэтгэл зэрэг гэх олон өнгнөөсө болоод бас уурын ерөнхийдөө бол элбэг дэлбэг байдал тэгэл эмгтэн үнийг сая хэллээ гэдэг чинь эмгтэн үний аз жаргалыг бэлгэцэн гэсэн утгатай байхгүй юу? Би сарна цэцгийн бас тоо маш чухал байдаг байна. Тэгээ ер нь цэцэг одоо цэцгийн чинь ер нь хүнд барьдаг штэ тийм бэлгэдлийн юм аа одоо хайр сэтгэлээр илэрхийлэх ч юм уу аль эсвэл нь хүнд итгэж хүнд цэцэг барьдаг. Тэгэхээр зэрэг цэцэг чинь өөрөө үзгсэлнтэй гоё сайхан ч гэсэн өөрийнхөө хэлбэр нэрээрээ бас тэр нөгөө хүнд барьж байгаа тоогоороо ямар утга учиртай ин гэсэн тийм бэлгэдлийн одоо мессеж үг дамжуулдаг гэдэг. Тэгэхээр жишээлбэл 3 сар наа байвал би чам таартай гэсэн үг тийм үү? 9 сар наа байх юм бол мөнхийн хайрыг бэлгэж яах. Гэх мэт янз бүр утгатай бас өнгөөрөө ялгаатай. Өнгө тоош ирэхэд гээд давхар агуулгыг илэрхийлдэг байх юм шүү дээ. Тийм, тэрийг би бас энэ зургандаа зургийнхаа нэрэнд зурсан зургаараа бас жоохон тайлбарлахыг хичээсэн юм байна. Тийм, хэрвээ харах юм бол. Тэгээ таны уран бүтээлүүдийг харж байхад бас энэ өнгөний уусал зохицол гэдэг зүйл илүү их бас таны одоо өрмөс содон одоо таны илэрхийлэмж юм болоо гэж хандзаа. Тэгэлгүй яг зураг мэдээж одоо дүрс бодит байлгүй яг тийм. Тэрнээс гадна миний гол анхаардаг зүйл гэвэл дүрснээс гадна өнгөтэр их чухалчилж ажилладаг. Яагад гэвэл өнгө би түрүүн хэлсэн өндөр давтамжтай байдаг гэж. Тэгэхээр ямар өнгийг ямар өнгөтэй одоо холж зурх уу те тэрнээс ямар шинэ өнгө гаргах уу. Би тосон будаг дээр ажилладаг болохоор зэрэг тосон будгийн зураг жишээлбэл доотлын өнгөний дараа дээрэс нь нэмж ямар өнгө тавих уу те тэр маш чухал. Доотлын өнгө хатаг байхад дээдлийн өнгийг тавьчих юм бол тэр татсны дараагаар язрна гэсэн үг. Тэгэхээр тэр бүрийг нойрчл тооцоолох хэрэгтэй. Тэгэд өнгийг одоо canvas дээр гаргахаас өмнө өөрөө өнгөө гаргаж аваад эсвэл canvas дээр бас юу одоо гаргаж авах тохиолдол бас би өнгө миний хувьд бол хамгийн чухал би өнгөөр гол бүх зүйлээ илэрхийлдэг учраас. Тэгээ бас ингээд маш олон өнгө ингээд нэг уран бүтээлээс харагдаж байгаа юм нэ. Одоо тавилтын үед гэх юм уу маш нимгэн ингээд нэг юм принтэлсэн юм шиг тийм мэдрэмж төрүүлж байна л да. Энэ одоо ямар арга техник вэ? За энэ яг одоо Япон хүмүүс ер нь хэвчлэн их нарийн тийм үү. Гэхдээ Япон хүн болгоо ингэж зурдаг гэж хэлэхгүй л дээ. За миний хувьд болохоор зэрэг тосон бодгийг бол их олон давхарладаг учраас нэг удаагийн биерээр зур ганцхан тавилтаар ингэж дуусгачдаг. Доотлын өнгө хатаад маш нэмгэн тавьж хатааж агаад дараагийн өнгийг гаргаж ирнэ. Тэгэхээр зэрэг доотлын өнгөтэй тавьсан дээдлийн өнгө тийм үү бас одоо хими уруулд ороод өөр өнгө хатахаараа зэрэг өөр өнгө олно шүү дээ. Тэрнтэй адилханаар одоо маш олон дахин давхарлаж нэмгэн давхарсан учраас их нэмгэн юм шиг харагдаж байгаа. Тэгээд яг хүмүүс мэдхгүй хүмүүс нөгөө Японд их хэвчлээ асуудаг юм л да. Энэ тосон бутаг биш яваха нөгөө өөр зураг авсан бутаг юм уу? Аль эсвэл нь одоо пастелээр зурсан зураг биш үү гэж айгүйх асуудаг. Тэгэхээр үгүй энд байгаа зургнууд хэвчлэн тосон бутагийн зураг. Тэнд холимог зураг нэг хоёр л байгаа тийм. Тэгээ энэ хүү цэцгэсэн их шиглэн үзсэн бол ээжтэй зориулсан бас Монгол орондоо гаргаж байгаа. Тиймэр бас ээжтэй тийм уран бүтээлээрээ бэлэг барьна гэдэг бол маш гайхалтай зүйл аха. Тэгээд энэ уран бүтээлээ одоо үзэсгэлэн яагаад ээжтэй бас зориулсан гаргах болов. За тэгээд бас үзэгчдэд бас энэ үзэсгэлэнгийн талаар За тийм ээ энэ үзэсгэлэн маань цэцгсэн ихшгэлэн гэдэг нэртэй яагаад ингэж нэрлэв гэхээр зэрэг миний ээж өөрийнхөө имиж зориулаад дуу зохиосон юм. Тэгээд тэр дууных нь нээлт хүн болгон имитэй ээжтэй уулзраас энэ 3 сарын 8-нд нэг тохиолдуулаад имитэйчүүд бүсгүй чилдэ бэлэг барихаар энэ дууных нь нээлтийг хийхээр сонгосон. Тэгэхдээ би ээжийнхаа дууны нээлтэнд бэлэг барихаар энэ үзэсгэлэнгээ цэцгсэн ихшгэлэн гэдэг нэртэйгээр цэцгсийнхаа уран бүтээлийнхаа тэн цэцэг зурсан зургнуудынхаас сонгоод тэгээд бэлэг бариад гаргаж байгаа юм аа. Уран бүтээлийн бэлэг гэдэг бол маш агуу бэлэг тийм ээ. Тэгээд энэ уран бүтээл гэдэг зүйл мөнх настай байдаг учраас энэ мөнхийн бэлгийг бас ээж нартаа бэлгэсэн маш гайхалтай сайхан бас давхар утга бэлгэлдэлтэй юм сайхан үзэсгэлэн байх нэ. Ингээ хоёлаа студиэд ярилцлага үргэлжлүүлье. За. Ярилцлага үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд бас дөнгөж сайн маа хөтлөгч Халиуна маань сурвалжлагыг урлан дээрээс гэрэлсэн. За, аль нэг хувьд сая ямар мэдрэмж төрөө, юу хэлээ дотроо шингээж аав.
3 сар бол ингээд Монгол оронд ер нь дэлхийд дахин ингээд гоё хаврын өдрөл ирдэг. Тэр гоё хаврыг мэдэрлээ. За тэгээд тэр өнгө, дулаан өнгнүүд аль надад маш гоё сэтгэлдлийг төрүүлээ. Би тэгээд нэвтрүүлгийн ихэнх хэлжсэн цэцгсийн өнгөнд дуртай гэд тэг цэцгсийн зургийг харах дуртай гэд үнэхээр маш гоё тийм мэдрэмж авлаа. Тэгээд уран бүтээлчтэй баярлаа гэж хэлмээр байна. Баярлалаа. За уран бүтээлч хүний хувьд одоо цаашдаа зорж байгаа зорилго юу байна те? Ер нь яг энэ уран бүтээлээ илүү дэлгэрүүлж явах уу? Яг энэ цааш тийм бас зорилго уран бүтээлээсээ холцвол. Тэгэлгүй яг уу уран бүтээлч хүн чинь үргэлж шинэ юм сэтжээдэг, шинэ юм туршиждэг. Миний хувьд бол үргэлж шинэ оо материал энийг ингэж сурвал өшөө өөр ямар болох бол хэлбрээр туршиждэг. Да сүүлийн үед бол би 3D хэлбрээр одоо жишээлбэл баримл зураг хоёрыг нийлцсэн юм шиг. Гэхдээ баримл гэхээр зэрэг бүр ингээд тусдаа барьсан баримл биш. Энэ canvas-ын дээр жоохон ингээд одоо овоолгоо тоолоод юм үццэг байх юм бол наашаага ингэж тийм тавааж өгсөн. Тиймэрхүү хэлбрээр жоохон 3D хэлбрээр тийм зурх туршилтууд явж байгаа. Тэгээд тэн дээр нэг бас нэг зураг байгаа. Тэрийг улам дэлгэрүүлье гэж бодож байгаа. Тэгээд бичдэг зүйлээсээ би бас жоохон төлөвлөсөн юм байгаа. Гэхдээ тэр одоохондоо нууцсан тийм. За Монголд энэгөө бас үзэсгэлэн үзэх соёл ер нь ямар байна гэж харсан. За цаашид бас яаж үзэсгэлэн үзэх, за яг энэ нийтийн уран зургийн тий соёл боловсралтыг дээшлүүлэх боломжтой гэж харж байгаа байна. За нэгдүгээр миний бодход бол одоо мэрэгжлийн галеринууд Монголд цөөх юм уу гэж боддیں۔ Тэгээд мэрэгжлийн галерей гэхээр тэр ажиллаулж байгаа зургийн дилерүүд байх хэвээр. Тэд нар одоо хүмүүсийг зургтаа холбож өгөх хэрэгтэй. Жинхэнэ одоо мэрэгжлийн төвшөнд юм уу энэ зургийн үнц нь юу байна? Юу дамжуулах гэсэн гэдэг тэр бүгдийг бол тэр дилерүүдийн уул нь хийдэг ажил. Тэр тал дээр жоохон учир дутагдaltaй юм уу гэж боддیں۔ Хөтөч тийм ээ. Тийм, тийм. Хэлэхгүй яах вэ? Аа тэгээд бас одоо ч гэсэн миний урчуудын эвлэлийн хорон дээр эмгтээчүүдийн гэсэн нэг үзэсгэлэн гарч байгаа. Тэрэн дээр бас нэг зураг байна. Тэгээд би тэрэн дээр зүгээр сонирхоод өөр яваад утсан. Японд болохоор үзэсгэлэн гарахаар зэрэг бүзэл биш бол уул нь төлбөр автггүй л дээ. Одоо би билаасан үзэсгэлэн дээр гарлаа ч юм уу аль нэг галерейд эд нар гарлаа гэхэд тийм хин дуртай хүн орж үзэл тийм үү сэтгэлийн мэдрэмж аваад сул суралцаад ч юм мэдээч тэр дотор худалдан авахч байна. Тэрнээсээ илүү хүн зүгээр сайхан мэдрэмж аваад уран зургийн ойлголттой болоод өөрийгөө хөгжүүлээд гарна шүү дээ. Монголд тэгээд тэр би одоо муулж байгаа юм шил дээ. Төлбөртэй газрууд их байдгийн болов уу гэж бодлоо. Тэгэхээр чин зэрэг одоо хүн болгоо нэгдүгээр хичнээн уран зураг сонирхсан хүн байлаач гэсэн төлбөрт нь болоод тийм үү. Үнэхээр зорьсон хүн бол төлбөрийн төлөөд орхол байх л да. Тэр тал дээр яад юм болоо гэж би бас бодсон. Яг хүмүүс ингэ чөлөөтэй ороод үздэг бол тийм нээлттэй болуулна олон хүний одоо урлагийн боловсралтууд төр чинь бас төхөр штэ тийм. Сүүлийн жилүүдэд одоо Монголд манд canvas гэдэг одоо нэг өдрийн юм сургалтууд бас маш их дэлгэрч байгаа. Тэгээд энэ бол бас уран зураг тайртай дуртай хүмүүсийг бэлтгэж байгаа бас нэг үйл явц болов гэж боддог. Тэгэхээр тань шиг тийм ээ одоо яг энэ уран зургаар суур мэрэгчлээ болгоогүй хэрнээ дундаас нь бас ийм гоё хөглөгдөө зураач болох тийм хүсэл сонирхолтой бас хүмүүс өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж магадгүй юм аа. Тэгэхээр ер нь тэр хүмүүс маань юунаас эхлэхээс гэж бодож байна. Нэг юм зурчмаар юм шиг. Гэтэ хаанаас эхлэх юм мэдэхгүй байгаа хүмүүс байгаа. Зураг сонирхж байгаа хүмүүст хэлэхэд сэтгэлд байгаа зүйлээ зоригтойгоор л ерөөсөө цаасан дээр байна уу, кампусн дээр буулгаад ихэл түүнээс л би эхлээд тийм будаг бэлтгэх хэрэгтэй, тийм биер бэлтгэх хэрэгтэй, тийм багшийн тийм хичээл цоох хэрэгтэй, тийм анхан шатны ойлголт авах хэрэгтэй гэлгүй юу энэ сэтгэл дотор чинь байна. Тэрийг эхлээд гарга. Тэрний дараагаар технологи, тэр будгийн технологи, цаастайгаа юу эсвэл кампустайгаа яаж ажиллах вэ? Тэр бүгдийг чи дараа нь өөрөө сураад эхлэн эхлээд хүн чинь одоо уран бүтээл гэдэг чинь сэтгэл дотроос гардаг учраас зоригтойгоор эхлэх гэж би хэл. Уран зургийн хувьд одоо бас тийм нийгэмд өгөх тэр эрэг үр дүнгуудыг бас юу байдгийн болоо. Хувь хүн зураач тийм ээ өөрөө зурхад за мөн бас энэ зураг уран бүтээлээрээ нийгэмд харуулж ойлгуулах, сэхэрүүлэх тийм. Тэгэлгүй яах вэ? Энд чинь угаас л нэг ясны сурчлага гэсэн үг шүү дээ. Одоо жишээлбэл зураг нэг хүн харлаа.
тэр харж байгаа хүн одоо ой гашуудтай ч юм уу утгаар гонигтай байх юм бол тийм сэтгэл сэргээсэн уян зөөлн зург байх юм бол тэр хүний сэтгэлийг илааршуулна тийм үү их ууртаа тогшин ч юм уу одоо стресстцэн тийм хүн тийм намгүй бас сайхан зургийн өмнө ч юм уу очлог гэх юм бол сэтгэлсэн тайвширна тийм дахиад одоо би нэг ингэж бодох юмсан ч гэх юм уу тийм ухаарал төрүүлнэ тийм учраас уран бүтээл гэдэг маш чухал үүрэгтэй гэж миний хувьд боддог зөвхөн зурагч биш одоо жишээлбэл бичсэн тийм үү бүтээлүүд одоо баримл өөр одоо дизайн ч юм бүх зүйл тийм өнгө бодаг бүх зүйл хамааралтай ялангуяа би бол зурган дээр өнгөн дээр их анхаардаг л да өнгө яагаад миний хувьд анхаардаг вэ гэхээр өнгө болгон өөрийн гэсэн давтамжтай гэдэг нь одоо гэрэлцэр хэлвэл тийм ээ солонгийн 7 өнгийг ч гэсэн бид нар мэдэн штэ тэгэл одоо бясалгал хийдэг хүмүүс бол мэдэндээ одоо хүрд гэж монголоор хэлдэг тийм үү шакра чакра гэдэг тэргээл тэрнээс ихсүүлэл орон хүрднээс ихсүүлэл үндэс хүрд хүртэл ингээд өнгөнүүд хуваараа явдаг штэ хамгийн өндөр давтамжтай өнгө бол нийл ягаан өнгө байдаг. Тэгээд зүрхний хүрд ногоон өнгөтэй илэршүүлэх байгалийн ногоон өнгө. Тэгээд одоо тийм учраас өнгөний хослууд яаж тэр өнгийг тэр илэрх хийх гэсэн зүйл дээр гаргаж тайх уу гэдэг чухал байдаг. Тэгэхээр хүмүүст одоо өгөх нөлөө маш чухал. Тэглгүй яг хаа өнөөдөр бас бидэнтэй хамт байж өөрөө гоё туршлагаасаа бас үзэгч дүмгэн те өөрөө уран бүтээлээ цэнгэр дэлгэц зэрэгээ хуваалцсан шүү дээ. Сэтгэлийн гоё баясгалын гэж мэдрүүлсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр одоо таныг үз сууж байгаа хүмүүстээ цаашдаа одоо энэ урлаг, тэ уран зургаар ингээ хичээлгэж байгаа залуус тэ одоо залуухиндаа зориулж бас ингээ өөрийнхөө он туршлагаасаа одоо сэтгэлийн үгэн ингээ уламжлан дамжуулаач хэмээх хүсэж байна. Би цааны үзэж байгаа нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүстээ урлаг сонирхтой гэж залуустаа зориулж хэлэхэд өөрийнхөө сэтгэлийн өнгийг бүр алдаасаа гэж үсэж байна. Яагаад вэ гэхээр хүн болгон өөрийн гэсэн өнгөтэй, өөрийн гэсэн одоо дотоод мэдрэмжтэй хийх гэсэн зорьсон бодолтой. Тэгэхэд өөртөө үнэнч байгаараа тэг юм бол өөрийнхөө сэтгэлийн өнгийг алдахгүй. Бусад одоо тохиолдолд амьдралын янз бүрийн одоо хэлбэр тохиолдолд лас олоод одоо бусдад үнэнч байхгүй тохиолдолд гарч магадгүй. Гэхдээ өөрийгөө битгий хуураарай. Өөрийнхөө сэтгэлийн өнгийг битгий алдаарай гэж цахимаар байна. Маш их баярлалаа. За өнөө өглөөний маань morning vibe буюу одоо өглөөний мэдрэмж нэвтрүүлгийг үзсэн үзэгчд маш гоё мэдрэмжийг авч чадсан болов уу гэж бодож байна бидний ярилцлагаас. За тэгээд өнөөдөр өглөө бид бүхэн хамтдаа чөлөө дуран бүтээж оюун гэрэл буюу Юнагийнхаа гайхамшигтай ертөнцөөр хамтдаа аяллаа. Тэгээд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.